Аз жаргалтай хүмүүс өөрт байгаа зүйлдээ төвлөрдөг бол аз жаргалгүй хүмүүс өөрт байхгүй зүйлдээ төвлөрдөг. Өөрт байгаа зүйлдээ талархдаггүй хүнд аз жаргал ирдэггүй. Хорвоогийн бүх зүйл өөрчлөгддөг. Илүү ихийг авахын тулд бүү тэмц, бүү шунал. Бусдыг хэд их үзен ядах хэрэггүй. Зүгээр л үзен ядалтаас ангижрах хүсэл эрмэлзэлтэй бай. Үзен ядалт аяндаа холдон одно. Хизээ нэгэн цагт бид бүгд үхнэ. Амьдрал мөнх биш гэдгийг ухааруул бидний сэтгэл амар амгалан болдоо. Үнэн ч бай. Битгий уурал. Байнга л уурлах нь хор угаад өглөө хүлээж буйтай адил. Бүх зүйл бидний бодлын үр дүн. Сайхан бодол, сайхан сэтгэлтэй байгаарай. Аз жаргал таныг сүүдэр мэд даах болно. Аз жаргал, баяр баясгалан үүрт байдаггүй. Зовлон өвдөлтөч мөн адил байнга үргэлжлэхгүй гэдгийг бүү мартаарай. Асуудлыг шийдэж чадахгүй бол юунд санаа зовно вэ? Анхнаасаа шийдэж чадахгүй асуудал санаа зовох нь утгагүй зүйлээ. Өнгөрсөн үе хичнээн хэцүү байсан ч хамаагүй. Үргэлж шинээр эхлэх боломжтой. Өглөө бүр бид шинээр төрдөг.